Боо юм балж байгаад аваад гараад ирсэн нөгөө хэдийг. Одоо манайхан truck аваад ирэх юм бол болох гээд байна даа. Би Брентонд хэлсэн байхгүй юу? Миний manifest, би manifest хийсэн юм болон маань дандаа бүтэх юм а гэсэн чинь. Тийм учраас чи надтай гэрлэсэн байгаа шүү дээ гэнэ. Та нартай шинэ балаагийн мэнд хүргэе. Балааг гоё арх хийж байгаа сте, арх оруулж байгаа сте. Би өөр чинээс өөрийгөө жоохон хорлолчлоо. Энэ эдийг унтсны дараа нэг ээж нар нэг хүүхдүүдэд унтуулж чалангаа эрх чөлөөг мэдрээл дуртай юм амаа үзээл тэгээ оройтоо тэгээ маргааш нь өөрийгөө хорлосноо ойлгосон байдаг юм аа. Яг тэр үедээ бол жаргаад байгаа байхгүй юу? Би сайхан байна даа. Тэгээл өглөө босоод ёо өөрийгөө хорлолчлоо гэж босоод ирж байгаа байхгүй юу? Яг гоо нэг 7 цаг, 6 цаг, нэг 6-аас би яг 5 цаг, бараг 6 цаг унтсан байна. Нэг 7-оос 8 цаг унтчихад яг гоё болтой. Нялх нярай хүүхэдтэй байх үед бол тэгж их унтна гэж байхгүй л дээ. Одоо энэ их хичээлд нь авч гаргаж хөргөж өгөх гэж байна. Манай Бэрэт одоо өөрийгөө босоод өөрийгөө бэлдэнэ. Тэр хойгуур нь би энэ хоёрыг сургуульд нь буудаж өгдөг. Тэгээ манай Блэк нам өрөөнд унтаж байна. To call me every single morning and after school, and he just loves me. And almost goes on to me. I think they know you guys are leaving. Энэ эдийг хичээлд нь явах гэж байгаа мэдээд л жоохон ноолоод л ах шиг байна даа. Хажуунаас нь салахгүй. Тийм ээ? Энэ эдийг хичээлд нь явахаар Блэктэй үлдэн шүү дээ. Энд хэд маань хичээл дээр очиад өглөөний цайгаа ууч. Here and then he just jumped in there. He's doing ASMR. He need. Өнөөдөр хүсэн хүлээсэн гадааны нөгөө нэг тавилганыхан комыг Costco-гоос очиж авна. Хэдүүлээ хамт очиж авнаа за юу. Би бүр догтлоод уур чинь зүүдлээд нөгөөх маань дууссан байна. Тэгээ би Брэндонд уурлаж гин гинэ. They love these. Амттай юм хичээлдийнхаас өмнө өгдیں۔ Бүр. Оо нөгөөх нь тэндээс дуу. Өгтөө буулга өгчлээ. Put it down. Here, here's one more. After you finish that one. Энд ингээ бүр амттай юм байдаг гэдгийг мэддэг за юу. Ээшээ ирээл мялаа л байна. Энд ирчээл. Тэгээл намайг ийшээ орохоор зэрэгцэж гүйж орж ирэл. Тийм ээ. I sit down. Ашер, Ашер, Ашер төгөлтөө. Mom. Yeah, Asher, Asher. Mom. Sandwich, Mom. Are you trying to bite? Bye guys. Have a good day. Oh my God. Манай Клэрийн найз нь дандаа хамт явдаг өглөө. Right by the school. Yeah, just go straight that way. Өнөөдөр их мантай өдөр байна гадаа. Хоёрын хийсэн уран бүтээлийг харж байна. Миний энэ гоё сандлыг ийм болгосон байдаг юм аа. Энэ тэгээд их маажихад гоё материалтай юм шиг байна. Би уг нь энэ хоёрт ингэ мааждаг юм авч өгөөд тахт чинь. Миний гоё сандлыг байх царай муутай болгоод тавьчихсан. Би нээрээ сахар идэхгүй болоод 7 хонож байна. Би аваа гайгүй нөгөө юу сахарын донтолтоо жоохон break хийсэн юм шиг санагдаад байна. Гэхдээ би жимс идэж байгаа. Жимсийг бол идэж байгаа. Тэгээд хоолноосоо бол бас жоох идэж байгаа. Гэхдээ дэндүү их гурилтай хоол ивэл өөрөө жоохон мэдрээд за жоохон бага идчихье гээд өөрийгөө чагнаж идэж байгаа. Тэгээ би чи нөгөө өглөө би хэсэгчлэн мацаг барьдаг та. Тэгээд өглөө босоод миний нөгөө нэг дасгалын уудаг юм маань калоригүй байхгүй. Тэгсэн мөртлөө хиймэл сахартай учраас миний биед нөлөөлөөд байх шиг байна. Тэгээ би бас өнгөрсөн 7 хоногийн турш зүгээр матча ямар ч хамаагүй матча за юу. Ингээд тэгээд ийм MCT тос, MCT oil энэ болохоор coconut-ны нөгөө нэг гаргаж авсан тос юм гэнэ. Тэгээд их л сайн эдэм гэнэ. Би уншиж судалж байгаад. Тэгээ энээс би жоохон хийгээд ингээ уучт дасгалдаа явахаас өмнө. Тэгээд нөгөө одоо ингээд 20 хэдэн настай биш те ингээд 30 гараад ирсэн болохоор идэж ууж байгаа юм ба бас айгу уншиж судлах айгу дуртай болдог юм байна. За энэ маань нэг иймэрхүү юм болно. Блэктэй Costco-гийн энийг идэлч одоо дасгалдаа бид хоёр гарах юм. Энэ зүгээр peanut butter-тай, самрын тостой, бариантай. Энэ юу юм гэнэ? Би одоо бас энийг нэг хараад байгаа. Юу яг уу 11 грамын протеинтэй юм байна. 10 грам sugar, fiber. Ер нь бол яг вэ. Нэг өгчөө. За манай хүн ирж гин гинэ. Одоо бид Costco яваад миний хүссэн мөрөөдөөд авахыг хүсээд байсан. Daddy. Гадны нөө гадаа суудаг буйдан сандлууд байхгүй юу? Yeah, that is on his way минийхөө. I see Daddy. Тэднүүсийгээ авахаар явах гээд би бүр догдлоод байна шүү дээ. I see Daddy. Байж байгаасаа би урд чинь бүр байхгүй болцсон байна гэж зүүдлээ. Please, mommy. Сэрсэн шүү дээ. За дуртай гоо уудаг юм авах гээд бид гурав ирсэн байна. Манай Blake чинь зүгээр хамгийн их булгинадаг хүүхэд байгаад байгаа шүү дээ. Тийм ээ Blake? Blake, what did you get? Hot chocolate. Hot chocolate авсан тий. Hot chocolate. Мм. Cheers me гэнэ манай хүүхэд. За, cheers. За, Costco-д ирсэн ш та. Байдгаасай, байгаасай. Yes. Are you ready to go? Yes. Hey, Coyote. Mom is Mwah. waiting. Let's go. Open to mommy. Come on. Let's go. No. Let's go, baby. Excuse you. Look at that. Bye. За явъя. Байна. Нөгөөх маань бай шүү. Oh. No. Very cute. За, одоо нөгөө юмнуудаа авахар болчлоо. Одоо газ хөршийнхаа юг truck-ыг том тэргийг гуйж аваад Блэкийг агаа надад гэртээ түр үлдээгээд тэгээ очиж юм аа. Би Брентэнд хэлсэн байхгүй юу? Миний manifest хийсэн юм болон маань дандаа бүтэх юм аа гэсэн чинь тийм учраас чи надтай гэрлэсэн байгаа шүү дээ гэнэ. That's why Yeah, that's what I said. It's funny. Manifested me. Buy chocolate Costco байна. I was literally just Тэгээд одоо амсаж үзэх чинь. За, taste. Taste test. Ah, you look good. How do you think they? Your pants? I don't think so. I don't think your pants are big. You look so handsome. Yeah. Ажлынхаа уулзалт явах гээд өөрийгөө бэлдээд байгаа. Аа. Аа. За нөхрөө алдчих вий дээ. What if I lose you in Florida? Somebody's gonna pick you. I'll come back for you. You'll come back for me. You manifested it. Please do. Yeah. It doesn't look good, but it's really За амсаж үзээд хэлээрэй. Blake Grant. Одоо нар гараад ямар сайхан байна вэ? Одоо миний нөгөө нэг таад сая харуулад байсан мөрөөдөөд байгаа тавилга маань энд л тавигдана л даа энэ ард. Брентон бид хоёр би бас айл нүүж байгаа айлаас ширээ бөөрөнхий ширээтэй 6 сандал хоол иддэг ширээ сандал авсан. Хуучин сандал ширээг нь одоо бид хоёр ирэх зам байна штэ. Энийг энэ хэсгээ тэр өвс рүүгээ бүр тулгаж томруулаад талбайгаа том болгоод тэгээ гоё энэ хойд хэсэг бол ингээд гоё гэр бүлээрээ суудаг. Аашир юу хийж байгаа? Хм? Манай Аашир ерөөсөө юм бол гадаа гарчих гээд л үзээд байгаа амьтандаа. Гадаах гоё байна. Одоо ингээд цонх онгойлгохоор штэ. Бүр дуртай. Гоё агаар оруулж өгье. Гадаа гоё. Тийм ээ? Миний сайхан залуучин гадаа гараад жоохон золбон муур болчих гээд байгаа тий. Жоохон зовоод бие зантай. Аргагүй хөөрхий. Гадаа 2 сар ээжтэйгээ амьдарсан юм чинь. 2 сар хүртлээ гудамжинд байрны гадаа амьдарсан. Тэгээд нөгөө ялах үеийнх нь юун санагдаад идэм юм уу? Ня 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 ня. Мангар штт. Тэгээ муур их сонин за юу. Хүн ингээд аймар гоё тайван сумаар байхад ирээл гогноол эглүүлэх гээл эрхлэх гээл тэгэл намайг очиод эрхлүүлэхээр ингээл цаашаа явж муувал аймар их зан ман гаргаж маргаад яг өөрөө хүссэн үедээ л ирнэ. Тэгээд манай хар муур бол Клэрийн муур гэдэг байгаа штэ. А нөгөөх маань болохоор Грантийнх. Тэгэл миний муур чиний муур гэж хоорондоо. Одоо энэ хараа Грант эрхэлсэн унтчих. Эрхэлж. Энэ бацаан маань сая унтсан байд юм аа замдаа. Одоо энэ тэгээ түр орхиод бид хоёр явж юмаа авчраад. Брэндон маань манай урд айлын хөршийн нөгөө нэг том тэргийг нь унаад би өөрийнхөө машиныг унаад бид хоёр хоёр хуваач хийхгүй бол нэг машиндаа багтахгүй юм байна. It's my honor, a tolerance for pain, a couple of college credits in my top. Is there something wrong with me? I wanna hold you just for a while. Making small talk on the sidewalk. Сая нэг хөөрхөн өвөө зам гарч явснаа. Би зогсоод өгсөн чинь малгайгаа өргөөд нэг хөөрхөн хайр хүргэсэн өвөө байна. Is he gonna push it? Oh. Okay. But we have to make it in the middle there. So I think it's three of them. So it's this box, that box, that box. Yeah. I think you're right, where it goes me. That's what I was thinking. Боо юм болж байгаад аваад гараад ирсэн нөгөө хэдийг. Одоо манайхан truck аваад ирэх юм бол болох гээд байна даа. Залтаж боо юм болж болсны эцэст манай хүн хоёр удаа яваад би сая нэг эхний явалтан дээр нь гадаа нь сууж юугээ тавилгаа харж манж суугаад бүх сүлдэх шахлаа. <laughs> Цементэн дээр суугаад одоо харин юм авцсан. Хүсээд байсан гоё тавилгануудаа авцсан. Гэхдээ тэрийг нөгөө нэг байрны ард тавих гэж явах удна хаа. Яг гэвэл маргааш манай хүн Флорида явна. 3 хоноод ирнэ. Тэгээ зөрөөд манай хадам аав ирээд би зөрөөд хэдэн өдрийн дараа юу явна. Лас Вегас, Лас Вегас явна. Тэгэнгүүтээ Лас Вегас явж ирээл гоё тэр нөгөө тавилга мавилга юмнуудаа угсарч тавина. Клэрийнхэн бүжгийг таслуулчлаа. Баларсан юм болсон. Амжихгүй. Тэгээ одоо яах вэ нөгөө тавилга маань бүр ганцхан үлдсэн байсан юм чинь тэрийгээ чичрээл ямар ч гэсэн авна гэсээр гал авчлаа. Тэгээд өнөөдөр болно гэ хөрш мөршөөсөө юу авч байгаад тэгээд нөгөө юу тэрнээс гадна бас юу авсан, амбар авсан. Манай Брэд ийм юм хийцэн байж шít ирсэн чи. Миний хүүхдэн сайхан дуу хийсэн үү? За ингээд юмнуудаа хамгийн сүүлийн юмнуудаа буулгаад ингээд нэг хэсэг гаражиндаа хадгалаад тэгээд хөрх юу андаа ардаа барьж. What's in there? Nothing else really. Ийм гоё газар машинаа тавьдаг байгаа. За манай Брэд маань сэлэлтэндээ ирсэн байгаа. Gonna go swim. Right? Yeah. Gonna do your best. Хөөрхөн юм ядарч Оройн 6 цаг болж штэ аргагүй. Айвад нөгөө нэг машина гадаа ингээл хаанд бол хаан тавьдаг. Энд болохоор ингээл заавал барилга марилга руу орч дээшээ доошоо явж машина тавина. Бүх юм нь ихэнх л ер нь хүүхдүүд юм хийдэг юмнууд хотын төвд болохоор. Аа, so cute. Харанхуй болж байхад гараад ирлээ шүү дээ. Right? Good job. How was swimming? Good. Yeah, you did really good. It's like it's not too big, but it maybe it seems bigger. I like my new shirts. What are you doing? Are you filming me? No. Yes, you are. <laughs> You look so serious. It's so funny. <laughs> Picking just outfit and you were like deep thinking. <laughs> It's like deep thinking. Oh, I'm going to show you how you're thinking so much. За, влог энд эргээд дуусгая даа. Би сая гоё нойр хүрч нөгөө амраад гоё цайгаа уугаад уучлаа. Тэгсэн чинь нөөц хүмийгэн юу, тэгээ хэдүүлээ дараагийнхын влогоор уулзъя. Дараагийн влог та нар маань нэрээ сар шинэдээ сайхан шинэлсэн үү? Сар шинэ бидэд болохоор жоохон наастраг болж өнгөрсөн. Ирэх жил бүр зорж байгаа, тэмдэглэнэ гэж бодож байгаа. Монголд очихоороо гоё хүүхдүүдээ гоё дээл мээл аваад гоё юу аж нөхөр мөхөртөө гоё дээл мээл ширээ мэрэгээ засах хөөрхөн юм цуглуулж ирээд, тэгээд энд нэг олон нэг монголчууд байхгүй ч гэсэн энд нэг монгол эгч маань байдаг юм а, бас нэг эгчтэй танилцсан. Бараг монголчууд байхгүй ч гэсэн хөөрхөн хүүхдүүд гэр бүлээрээ тэмдэглэнэ гэж бодоод байгаа. Гоё юм байлээ. Эсвэл Чикаго явж тэмдэглэнэ гэж бодож байгаа. Тий. Тэгээд юу хэдүүлээ гоё Лас Вегас хамт явнаа. Лас Вегас явж байгаа влог хийнэ. Тэгээд удахгүй хэдүүлээ дараагийнхын влогоор уулзъя. Тэгээд түр баяртай.